Poppy Playtime гараад 2-7 онлоо. Ингээд хэдүүлэнгийнхээ өдийн хүртэл хийжсэн TR-ууд хэр оновчтой байсныг харцгаая. Гэтэ имийг жоохон сонирхолтой байх зорилгоор хоолойгоо жаахан өөрчлөөд үзвэл яа гэх юм бэ? Poppy Playtime chapter 4 дойдэ доёмнаар эхэлнэ. Нэгэн гэр бүл Playtime Cove руу явахдаа доглох боловч хөөгд нь харамсалтайгаар шавар шиг бодис руу унана. Ингээд тентгийн хүмүүс нь яаран буужигналтна. Тэрээр сүүл яаж догсон тэндээс эхлэх бөгөөд Месэро ямар нэгэн учир байтуулах зүйл халдна. Яар зандарсан Poppy би дээшээ буцаж явлаа. Чи үргэлжлүүлэн над хүүгээр явж. Бидний төлөвлөгөө надаас олж хойшлох ёсгүй. Гэхдээ санаж яв. Энэ газар чиний өмнө үзэж байсан газруудаас тэс ондоо шүү. Энэ бол зүгээр л там гэж сануулan цахилгаан шатаар дээш явна. Тоглогч түүний өгөнд орон цааш үргэлжлүүлж явах ба замдаа уул овоо шигийг үхсэн амьтадтай зорно. Энэ зүгээр л түүнийг хэлсэн шиг там нь байлаа. Тэрээр вагон асаа цааш үргэлжлүүлж явахдаа доктор гих зүйлтэй очирно. Тэрээр зурагтны цаанаас харилцах бөгөөд чамд энд надаас нуугдах газар гэж үгүй гэж зөрдүүлнэ. Доктор тоглогчийг хаанаас чамаагүй ажиглаж байдаг бөгөөд тэрээр жижиг биетэй креатер суудыг тушаалаараа хөдөлгөнө. Тэрээр үнэхээр л бүгдийг удирдах байдаг бөгөөд улаан утаагаар өрөөгөө бүрхэж хордуулах гэж оролдоно. Мөн Олитой ярих гэж байсан ч голоос нь таслана. Төдөлгүй тайлбар зурагт бичлэгнээс Омны хайнд гих төлхүүрний талаар мэднэ. Энэ үйлдвэрийн хаашааш нэвтэрч болдог юм гинэлтэй. Гэвч тэр яг одоогоор докторийн гарт байгаа. Доктор чи өмнөх туршилтуудаас амьд үлдсэн юм чинь одоо арай өөр зүйл үзчихээ л дээ. Энэний өөдөөс яах их ч наж. Яана би Please. Ингээд тоглогч Ярнабегээс зогтох ба нэгэн учир битүүлэг тусламжийн гар гарч ирэн бидэнд туслана. Тоглогч цааш үргэлжлүүлэн явахдаа халтарч доош унах ба хэд хоног юм хэдэггүй Фиана заавар гарч ирэн бидэнд л ууртаа гэгчин дайрах боловч нөгөө л нэг учир битүүлэг гар хойноос нь элдэж барьж хоёр дээшээ ханлуу цохиж тасар татна. Нөгөө учир битүүлэг баримлын шавар шиг нөхөр арай л гэж гол орлоо. Би хэдэн 7 хоног юу ч идсэнгүй шүү гэж хэлнэ. Гэхдээ санаа зовлтгүй дээ. Би чамайг идэхгүй. Чамайг ирнэ гэж надад хэлсэн. Намайг дагаад яв гэж хэлнэ. Тэрний нэр нь Дойдэ Доймон. Тэрээр тоглогч цааш явахад нь туслах ба энд нэг аюулгүй газар байгаа гэж хэлнэ. Дойн хэлсэн газар руу дагаад явж байтал гинэд маш хүчтэйгээр угзарч татагдав. Олмаар тэр нь Poppy болон Месси байсныг мэднэ. Тэд нэгэн зүйлээс нуугдж байгаа бололтой. Өөрийнхөө ардаас тэд Safe Haven төрөх ба Месси маш ноцтойгоор шаргадсан байгаа нь харагдана. Poppy тоглогчд хэлэхдээ фаундейшн буюу суур дээр нь очиод улаан утаагаар дүүргэснийхээ ардаас жаахан л цог асаагаад бүгдийг нь газрын хөрсцөн тэгшлэн. Энэ л бидний өшөө авалт гэж хэлнэ. Ингээд Safe Haven дээрх ба тентгийн хөөгтүүд нь Месси санаа зовхынхаа хажуугаар Poppy-г яагаад энд байгааг гайхна. Учир нь Poppy энд хөөгтүүдтэй цуг байсан боловч нэг өдөр л гинэд хаяаж явчихсан бололтой. Харин Дой тоглогчтой тусдаа ярилцахыг хүснэ. Тэрээр хэлэхдээ өнгөрсөн хугацаанд хэцүү байлаа. Тэд биднийг өлсгөж ангуучилсан. Би чамаас ахаад нэг бодож үзхийг хүсэж байна. Хэрвээ бид эндхийг бүгдийг нь хөсөр хаяж зөвхөн прототипыг алах нь яг зөв сонголт мөн байж чадах уу? Чи яхасан бодоод үзээрэй. Гэхдээ чи алийг нь сонгосон бай. Чамд Омны хайнд хэрэгтэй. Чи тэрнийг доктороос булааж авнаа гэж хэлнэ. Тэр зүгээр л энд байгаа хүүхдүүдийг л хамгаалахыг хүссэн бололтой. Ингээд Омны хайндыг булааж авах замдаа гарна. Ангих явцдаа тэрээр доктортой ярилцах бөгөөд доктор хэлэхдээ чи Poppy-г тийм л гимгүү гэж бодож байна уу? Мэдээж тэр чамд өөрийнхөө өнцгийг тайлбарласан л баг. Гэхдээ тэр чамд The Hour of Joy болохыг Poppy анхнаасаа мэдэж байсан гэдгийг хэлсэн үү? Эсвэл тэрээр зөвхөн чиний мэдэх ёстой зүйлийг чинь хэлээд хамгийн чухал хэсгийг хэлээгүй өргөсөн үү? Чи тэднийг хоорондоо юу хийж байгааг нь харсан. Тэд бүгд л хүчирхээлэл хүснэ. Эргэн тойрноо хар.
энэ тэндгүү баримтууд гэж хэлнэ. Дутуудгүй тоглогч баримт бичлэг олох ба үүн дээр Лид Фэри Харле Саврыг хуурн тоглоом болгож тэрийгэ доктор гэж нэрлэнэ. Доктор үүнд нь маш их хэлэгнэж байсан ч Лид Фэр нь одооноос эхлээд чи бидний удсан хүүхэлтэй. Бид чамайг дэлгэсэн номшгол байлгах болно гэж нүүрэн дээр нь хэлнэ. Доктор үүнд нь галзуурга шахам уурлах ба чи өөрийгөө өгсөн гэж мэдээрэй хэмээн сүрдүүлнэ. Ингээд хараад байхад докторч гэсэн тэдний ээлжид нэгэн хохирогч бололтой. Ингээд доктор руу ойртох тусам тэрээр тэмцэлдэх ба эцэст нь тэрнтэй тэмцэлдэж ялснаар Омны хандыг авч чадлаа. Омны хандыг эргүүлэн авсныхаа ардаас тэрээр Сэв Хэвэнд буцаж очих ба Бобби Дойх хоёр санал зөрөлдсөн хэвээрээ бололтой. Ингээд эсэг хугацааны дараа Оли залгаж тэр гадаа ирчихэж гэж хэлнэ. Тоглогч Олитой ярилцаж генератыг асаана. Асааж байхаагаар Оли генератыг асаах үеэр Сэв Хэвний хамгаалалт байхгүй болно гэж хэлнэ. Ингээд ямар тааш генераторыг асаах ба Оли сайн байна гэж хэлээд уцаа таслана. Фаундейшн дээр очиж тесрэг бөмбөгийг суйрлуулан улаан утааг энэ тэндгүй явуулах ба дэлбэлэхэд бэлэн болгоно. Ингээд явцдаа тэрээр Дойн талаар бичлэг олох ба Дой удирдлага алдан галзуурч гэр бүлээ хөнөөж байгаа нь харагдана. Удирдлага алдсан Дой аюултай бололцоо. Дой би прототипыг алдчихлаа. Чи хаана байгааг нь хараагүй үз гэж асууна. Тэр фаундейшн дээр байгаагүй гэхлээр чинь үгүй. Generator's fine. It's Прототип Сэв Хэвэн рүү явсан байжээ. Сэв Хэвэн дээр эргэж очих үед бүх зүйл оройтсон байв. Энэ нь Дой гунигтай болгох ба тэрний дотор нь хугдж байсан уур хилэнж хүртэл содрох боллоо. Тэрээр удирдлага алдаж хуурахад хүргэнэ. Ингээд түүнээс зугтааж явахдаа түүнийг алхаас өөр сонголтгүй үлдэнэ. Түүний хэлсэн сүүчийн үг нь би тэднийг хамгаалж чадсангүй. Би хангалттай хүчтэй байсангүй. Хангалттай ухаалаг байсангүй. Намайг уучлаарай гэж хэлнэ. Үүний дараа тоглогч Поппи болон Дой нарыг өөрсдөө зориулж хийсэн бичлэгийг нь үзэх ба Поппи энэ сонголтгүй болохоор гарч чадахгүй мөн аавыгаа ямар их санаж байгаагаа хэлэх болно. Дой би энэ бичлэгийг өөртөө сануулж хийж байна. Би энэс яаж гарахаа олсон. Гэхдээ зөвхөн би л гарч чадна. Учир нь босоод хөөхтүүд над шиг хөөсөн газар руугаа явж чадахгүй. Тэд намайг үлгэр жишээ болгож байгаа. Би тэднийг хамгаалах ёстой. За. Би буцаад явлаа гэж хэлнэ. Тэр үнэхээр л хөөхтүүдийг хамгаалахыг хүссэн болтой. Тоглогч хонглоор бун Кейси Поппи хоёртой уулзах ба Поппи Олигоос хариу сонсох гэж хичээж байгаа харагдана. Харин Оли төдөд олгүй жинхэнэ дөрвөө харуулах бөгөөд тэрээр анхнаасаа л прототип өөрөө байсныг хэлжээ. Энэ бүх хугацаанд бүгдийг нь мэхэл суу төлөвлөгөөтэй байжээ. Дойг хулигт нь тэднээс холдуулж албаар тэслэг бөмбөгийг суулгаж маш наривчлалтай санг бэлдсэн байдаг гэж. Ингээд Поппи гэртээ эргэж хэлэх боловч Поппи ухаан балартан энэ бүхнийг орхиод зугтаана. Харин түүний ардаас Кейси явах үгүйтэй эргэлзэв. Төдөлгүй прототип та хоёрын байгаа газрыг мэднэ гэж хэлв. Ингээд дэлбэрэлт болох ба Кейси биднийг аврахаар гараа сунгах боловч түүний гар нь шархацсан байсан тул тасрав. Ингээд тоглогч доошоо унлаа. Энд итгэж болох хүн зөвхөн Кейси л бололтой. Харанхойгоос нэгэн гаргүй үлэмж бие тэрж байгаа харагдана. Ашгүй Кейси бололтой гэсэн чинь тэр нь Хаги байв.